Манай улсын хувьд зүрхний хагалгаа хийх зардал 15 сая төгрөг байдаг байна. За энэ бол дэлхийн бусад улс орнуудтай харьцуулахад хамгийн бага төлбөр юм а. За эрүүл мэндийн дадгалаас энэхүү зардлын 50% хөнгөлдөгч өнөөдрийн байдлаар санхүүжил зогсон гэдэг үндэслэлээр олгохдохгүй байгаа юм а. За тэгвэл олон улсад үйл ажиллагаа явуулдаг Rotary Club-ээс 24 хүүхдийн зүрхний хагалгааны зардлыг даахаар болоод байна. Байдлаар төрөлхийн гажигтай сонгодой эмнэлэг дээр одоо хүлээгдэж байгаа 100 хүүхдийн 24 хүүхдийг хаалгаа хэлэхэд нь манай клубээс одоо тусламж дэмжлэг үзүүлж санхүүгийн дэмжлэг үзүүлж байгаа. Гэхдээ энэ бол ганцхан манай клуб биш, дээрээс нь олон улсын Rotary, хоёрдугаарт нь бидний манай клубын эгчтэй клуб, солонгосын Досоол клуб, Чонаанаас Досоол, тэгээд гуравт нь бол солонгосын Жинжуй Дайбог гэдэг бас нэг клуб ингээ оролцож байгаа. Тэгээ энэ маань одоо нийтдээ нэлээд том санхүүжилттэй ийм том төсөл болж байгаа маа. Тэгээ урд нь бол манай хүүхдүүд дандаа гатшаа явж хаалга хийлгдэг байсан бол энэ одоо өнөөдөр сэглээд Монголдөө хийх бас боломж ингээд нэгдэж байгаа том их баярлж байгаа. Зүрхний төрөлхийн гажиг өвчнээ хувьд 100 төрөлдөнд нэг гардаг байна. За манай улсын хувьд 1.3% байгаа юм а. За өнөөдрийн байдлаар гэхэд сонгодой эмнэлэгт зүрхний хагалгаанд орох шаардлагатай 200 гаруй хүүхэд байна. Энэ оны 4 сарын 20 хүртэл бол ер нь даатгалаас нэгч төгрөг өгдөггүй байсан. Тэгээ даатгалын хуулийн шинэ өөрчлөлтөөр 2021 оны 4 сарын 20-с эхлээд 15 орчим сая төгрөгийн зардал гардгийн 8-ыг өгдөг болсон. Тэгсэн 19 сарын 10-ос зогсцоо. Мөнгөнд дуусчихсан. Тэгээ тэрний шийдэгдээ төсөөлөж итэл 1 сарын 2 сард ч байна өгдөг юм гэнэ лээ. Тэгээ энэ хооронд бид нэр 12 сарын 20-нд 1 сар 2 сар гэхээр 100 гаруй хүүхэд яг яралтай хүүхдэд хүлээгдэж байгаа. Тэндээс өнөөдөр хөөрэ ратара клубийнхан 10 жилийн хугацаанд гадагшаа 300 гаруй хүүхэд зүрхний хагалгаанд явуулж дэмжиж ийсэн гэсэн. Тэгээ энэ удаа 24 хүүхдийг Монголтаа эмчлэхэд хагалгааны зардлын бүрэн даана гэд. Тэгээ зөвхөн клубийнхаа төвшөнд биш, бүсийн клубийнхаа төвшөнд, ТВ-ийнхаа бүр дэлхийн клубүүдийнхаа төвшөнд энэ төслөө явуулаад санхүү мөнгө төгрөг босгоод өнөөдөр бид нарт 72,300 төгрөг доллар өгч байгаа. 200 шахан төгрөг байна шүү дээ. Тэгээд 24 хүүхдэд хагалгаа бүрэн даагдах болно. Rotary клубын зүгээс зүрхний хагалгаанд орох нэг шаардлагатай байгаа 24 хүүхдийн зардлыг бүрэн даахаар боллоо. Зангиснэр нэгч гисэн бяцхан зүрх эрүүл саруул эсэм мэд гэр бүлийнхээ халуун талаан уур амьсгал өсөж төрнөх боломжийг олгоод байна.